Сайн байцгаана уу? За би Парагт амьдардаг эмэгтэй байна. Нурууны олон хаалганд орсон маш хөвдөлтөй шаналж яваад алхалтыг сонгоод үр дүнтэй байгаа учраас өөртөөгөө адил нурууны өвчнөр шаналж байгаа хүмүүстэй урам өгье, бас үр дүнтэй юм байна шүү гэдгийг мэдрүүлж бас хамтдаа эрүүл шат руу цуг алхацгаая гэж уриалах гэсэн юм аа. Би 2025 оны 4 сараас эхлээд өнөөдөр яг 1 жил болж байна алхаад. Энэ 1 жилд хэдэн алхав, ямар үр дүн гаргав, ямар мэдрэмж төрснийг дэлгэрэнгүй ярьж өгье. Миний гол алхдаг маршрут бол гэрийнхээ хажууд байдаг цэцэрлэг төлөөр хүрээлэнд алхдаг. Мод ихтэй, агаар цэвэрхэн, маш тайван сайхан газар. Гэрийн хажууд байдаг учраас өглөө оройдоо ямар ч цаг агаарт цагтуул тэнд очиход боломжтой байдаг. Энэ газар маань миний өдөр тутмын өөртөө зориулсан эрүүл мэндэ хайрлах газар маань болсон байгаамаа. За одоо жилд хэд алхав гэдгээ танилцуулъя. За 2025 оны 4 сард анх 109,825 алхам хийж байсан байна. За тэгээд 5 сард 2,836, 6 сард 217, 7 сард хамгийн их алхалт болох 282,434 алхам хийсэн байна. За 8 сард 247,222, 9 сард 198,014, 10 сард 148,494, 11 сард хамгийн бага алхалт болох 98,788, 12 сард 131,407 алхам хийжээ. За нийт 2025 онд сая 641,594 алхам алхсан байна. За 2026 оны эхний 4 сард 1 сард 68,031 алхам маш бага алхсан байгааз. За энэ маань маш хүйтэн өвөл болсон, халтрахаа гулгаатай, застаа. Тэгээд би бүр нэг удаа гараад хоёр таягтайгаа явж байгаад бүр халтарж ойцсон. Тэгээ айгаад алхаагүй байдаг юм аа. За 2 сарда арайд эрдээд 130,659, 3 сарда 185,504, 4 сарда 2,881 алхам алхажээ. За нийт 2026 оны эхний 4 сарда 587,075 алхам алхажээ. За 2026 оны 2002 алхаа маань 2024 оны 4 сарын алхаатайгаа харьцуулахад нэг дахин өссөн байна. Өсөлттэй байна. Энэ бол бас надад бол маш их амжилт. За тэгээд нийтдээ жилд 2,228,669 алхам алхажээ. Баяр хүргье. За энэ бол одоо миний дотмол алхасны бодит үр дүн юм аа. За ингээ алхалт маань ийм байна. Ирэх жил гэхэд мэдээж энэс илүү гарсан байх бах. Та бүхэнд үр дүнгээ танилцуулж явах болно. За нуруунд тусдаа одоо алхалт гэдэг маань үнэхээр гайхамшигтай гэдгийг би одоо өөрийнхөө биеэр ингээ мэдрэж явж байгаа шүү. За алхахаас өмнө би нурууны өвчнөөсөө болоод одоо хөдөлгөөн маш багатай, толгоо маань их өвддөг, ууц нуруу. За ихэнхдээ ер нь хөл рүүгээ одоо шүн унтахад бол бүр хөл рүүгээ бүр илүү өвддөг, өдрөөсөө их илүү өвддөг байсан. Тэгээд шүн босоод би ингээд гэртээ алхдаг байсан бүр олон цаг ингээд бүр ингээд хөвтөж болохгүй. Тэгээд маш ирч хүчгүй, тэгээ энерги багтаа хүн байлаа. За нэг өдөр би ChatGPT-гээс одоо алхалтын тухай зөвлөгөө аваад алхахаар шийдсэн байдгийн. Тэгээд сонир сонсогдож байгаа чинь одоо үнэн. Тэгээд надад би ч одоо тэр өвдөд энэ өвдөд гэж өчнөө юм ярьдаг бичдэг байлаа. Одоо их л юм бас сурсан. Тэгээд надад зөв алхах техникээс эхлээл одоо алхах схемийг хүртэл одоо зааж өгчээсэн. За тэгээд би өнөөдөр алхсан чинь чиний энэ алхалтыг хийх гээд үдсэн болсонгүй. Гэт эхний 3 сар бол үнэхээр ингээд бүр
хэцүү байсан. Үнэхээр их хэцүү байсан. Тэгээд өвчин амдах хэмиг уугаад алхдаг байсан. Би өвчин амдах хэмиг энэ 24 оны 11 сарыг бараг дуустал уусан да. Тэгээд ерөнхийдөө багасгасаар байгаад одоо өнөөдрийн байдлаар бол бараг 90% одоо уухаан болсон. За өвчин амдах хэмиг одоо маш их удаан маш олон хэмиг те өвчин амдах маш олон хэмиг удаан хугацаанд уух нь одоо муу гэж бодсон ч гэсэн тэгээ одоо яалтай үйл ингээд өдлөөсөө болоод их удаг байсан. Тэгээд нэг л өдөр одоо тэгэл өглөөний дасгал хөдөлгөөнөөсөө эхлээд өөрчилж эхэлсэн. За тэгэл алхалт маань эхлээл ингээд амьдрал маань ингээд шал өөр темпэнд орсон. За энэ ташрамд алтан гартаа эмч нарийнхаа хүчинд ингээ амьдарч байгаагаа хэлэх ёстой хаа гэж бодож байна. Тэгээд алхалт нуруунд яагаад ийм тустай вэ гэхээр нэгдүгээрт үнэгүй. Хоёрдугаарт үнэхээр үр дүн бол ингээ бест тий. Тэгээд нурууны булчингуудын одоо энэ алхаснараа тэнцвэртэй байдлыг байхыг ингээд бэхжүүлж өгдөг. Бүслэгийн нурууны даралтыг багасгадаг. За мөн цусны эргэлтийг сайжруулж, өрөвслийг ингээд одоо өвдөлтийг айжмаар ингээд бууруулдаг. За тэгээд бид нар ингээд байгальтайгаа ингээд ойртож ноос одоо агаар салхинд ингээд явснароо сэтгэл санаа минь тайван болж тэгээд сайхан байглаасаа энерги аваад явж идэл нөгөө өвчнөө хүртэл мартцсан явж идэл. За бас булчин сууж эхэлдэг. За ер нь үр дагаврыг бол тоочод баршгүй. Одоо би зарим юмыг бол мартсан байх шүү. За та нарын маань одоо ойр дотны хүмүүс та нарт байж болно те аав ээж нурууны өвчтөө одоо шаналж яваа хин нэгэндээ одоо энэ алхалт гэж энэ сайхан юмыг заавал санал болгоорой. Алхалт бол хурдан үр дүн өгдөггүй юм шиг санагдсан. Одоо урт удаан хугацаанд айжмаар доктортойгоор одоо үр дүн гардаг юм шиг байна. Тэгээд би бол яг юу гэж мэдэрсэн бэ гэвэл эхний 2-3 сард бол өөрчлөлт бол бараг мэддэггүй. Тэгэхдээ ер нь 6-7 сараас эхлээд нурууны өвчин илт багасна нэг л мэдхэд те би чинь босоод шүн босдгоо болцсон байж тээ нөгөө шүн өвдөд байсан гайгүй болсон байж тээ гэ те өглөө босоход нөгөө хөшинг байдал маань гайгүй болсон. Тэгээд өдөржин тэгээд бас нэг хөнгөн байдалтай байдаг болсон. Нэг жил болоход бол энерги их нэмэгдсэн. Толгой өвдөх маань багассан. Сэтгэл санаа тайван болоод унтах чанар маань сайжирсан. За ерөнхийдөө ер нь биеийн байдал ер нь огтөөр болсон мэдрэмж төрж байна. За тэгээ алхалтын газар маань ч ойрхон болоод одоо тэргүй би ингээл ерөөсөө бие маань өвдөөл ингээл ядраал ингээл бүр хэцүү байдалтай болоод ирэнгүүт ерөөсөө өөртөө за боли босъё алхахыг гарыг гэж ерөөсөө алхаад ирдэг. Тэгээ алхаад ирэхээр өвдөж байсан толгой нуруу одоо юу байдгийг те бүгдөө ингээд намтцсан. Тэгээд ерөөсөө яг нэр байглаасаа энэ салхи одоо энэ сайхан нар энэ бүхнээсээ бүр сайхан энерги авдаг юм байлээ шүү дээ. Энерги аваад ингээд бүр ингээд сэргээд гэртээ ороод ирдэг байгаа шүү. Одоо бол би улам сайжирч байгаа. Одоо нэг өдөр л одоо таягнаасаа салаад гүүх бах гэж боддог бас мөрөөддөг байгаа. Хүн ер нь эрүүл байхдаа тэр зүйлдээ ач холбогдол өгдөггүй юм байна лээ. Тэгээ хаяада би хажуугаар ингээд гүйж байгаа ингээд хүмүүсийг хараад нэг цагаахан атаархал төрдөг. Гэхдээ би ч бас ингээд ингэж цаг гүйдэг байлаа. Тэгээ одоо ийм болчих гэжтэйгээ те. Тэгээд ямар сайхан юм дээ энэ улсууд ингээд сайхан цагаахан атаархал төрнө. За одоо ингээд дээр үед бол биднэрт энэ сайхан боломжууд байгаагүй те юугаач мэддэггүй байж одоо үеийн залуучууд маань спорт жогоор их хичээлдэг болж энэ бол ёстой зөв те булчинтай байгаа хүн л урт наслан шүү. За тэгээд баахан сургамж айлтчлаа одоо уучлаарай. Тэгээд хэрвээ таны ингээд нуруу үе мөч өвддөг бол өдөр бүр багаар л алхаж эхлэхээрэй гэж одоо эхлээрээ. Тэгээ бие мэдрээд хамгийн гол нь бие мэдэр хүн ингээд их олон жил өвдөд ирэхээр яг бие мэдэрдэг болчихдөг юм байлээ. За би одоо яах вэ? Одоо тэгнэ гээд. Тэгээд бие мэдрээд нэг 15-20 минутаас эхлээд ч юм уу те. Одоо ингээд тагалгаанд орсон улсууд бол
тэгээ айжмаар нэмэгдүүлээд одоо энэ алхалтын аппликейшн гэдэг юм чинь маш их хэрэгтэй юм байна. Тэгээ энийгээ татж аваад дуртай дуугаа сонсдог юм уу, дуртай юмаа сонсоод ингээд алхаад явж идэл ерөөсө цаг бол дороо өнгөрөөл нэг мэтгэд гэртээ ороод ирдэг шүү. За тэгэл ажилдаа улсууд маань ч гэсэндээ одоо бид нар яаж алахгүй гэж магадгүй тэгвэл өглөө арай эрт тосоод 2 3 буудал алхачаад ажилдаа ордог ч юм уу те. Нэг бол орой эрэхтэй нэг 3 буудлын цаана буугаад гэрлүүгөө алхдаг ч юм уу те. Энэ бүхэн маань ерөөсө сарын дараа гэхэд төсөөлшгүй үр дүнд хүрсэн байх болно шүү. Тэгээ алхахтаа ер нь зөв техникээр алхах нь их зөв юм байлээ шүү. Техник одоо зөв техникээр алхах гэдэг чинь бас учиртай юм байлээ. Би ChatGPT надад бас ингээд тэгж алхах шүү, ингэж алхах шүү гэдээ бас сургаж байсан. Тэгээд би эхний саруудад бол тэгж тэр техникээр алхах чаддгүй байсан. Одоо ингээд бүр ингээд хичээгээ за би ингэж хүлээ тавина шүү. За ингэж би нэг бие зэх байлгаад ингээд бие жоохон чангалаад ингэ шүү гэд ингээд өөртөө ингээд команд өгөөд ингээд алхдаг байгаа шүү. Тэгэхээр нэг жил алхсандаа маш их баяртай байна. Та нар маань ч бас намайг чадж байхад та нар маань бас чадна шүү. Та нар маань хэд алхтгүү өдөрт тэгээд хаана яаж алхтгүү коммент хэсэгт бичээрэй. Тэгээд би ингээд шинэхөө болохоор ингээд ер нь